За үндэсний баялагын сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахад дагалдаж оруулсан ашигт малтмалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн 1-р зүйлд 47-22 энэ хуулийн 5-ын 3, 4, 5-д заасан стратегийн ач холбогдолтой ашигт малтмалын ордыг энэ хуулийн 47-2-1 заасан ашигт малтмалын нөөц ашиглалтын тусгай төлбөрийн хувь хэмжээг тухайн ордын онцлогоос хамаарч засгийн газар өргөн мэдүүлж их хурл тогтооно гэсэн ийм залтаар өөрчилж оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ тухайн ордын онцлогоос хамаарч гэдэг нь өөр ордныхыг нэг удаа тогтоогоод цаашаа бариад явах юм уу? Эсвэл одоо энэ дэлхийн зах зээл дээр байж байгаа үн ханшигт юм нөхцөл байдал өөрчлөгдөх бүрд засгийн газар маань их хурлдаа өргөн мэдүүлээд энэ одоо тусгай төлбөрийн хувь хэмжээ өөрчлөгдөд явах юм уу? За нэг ийм асуудал байж байгаа. За дараагийнх нь болохоор энэ баялагын санг төсвийн нөөц төсөв болгож болохгүй гэсэн нэг юм зарчмын санал байгаа. Өөрөөр хэлбэл энэ сангийн удирдлага төрөөс ангид мэрэгжлийн гадаад дотоодын одоо менежментийн баг оролцсон ийм байвал одоо зүйтэй байна гэсэн санаа байгаа дээ. За бид нар бүгд мэднэ Норвегийн баялагын сангийн тухай. Тэгэхээр Норвегийн баялагын сан болохоор сангийн яамныхаа дэрэгдэх тусгай банк нь одоо менежментийг авч явж байдаг. Тэгээ энэ одоо олон улсын төсөл, ашигтай төслүүдэд хөрөнгө оруулалт хийгээд энэ сангийнхаа хөрөнгийг бол өсгөж явж байдаг. Тэгэхээр энэ менежментийг хийх ёстой биш үү? Хийх байх гэж найдаж байгаа. Уг нь бол одоо зориултын банк, хөгжлийн банк гэж ойлгож байгаа. Гэтэл хөгжлийн банк бол одоо ийм чадваргүй гэж харагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр ямар бодлого барих вэ? Сангийн менежментийг ямар менежментийн банк хийх вэ? За ийм хоёр асуулт байна. За засгийн газрын хэрэглэх газрын дарга Учрал сайд хариулт өгье. Энэ хөрөнгө оруулалтын гэрээг хийхэд өөрсдөө бид санхүүгийн схемээ хийх гэж зорьсон. За энэ хүрээндээ энэ санхүүгийн схем дээрээ бол бид бол яг одоо дэлхийн зах зээлийн дээр спот ханш фунт тутамд яг хэд байх юм? Дотоод өгөөжийн норм нь одоо үнэ фунт тутамд ямар байх вэ гэдэг ийм тооцооллуудыг гаргасан. Тэгэхээр энэ ажилсан санхүүгийн баг бол яг л энэ олон улсын санхүүгийн зах зээл дээр ажиллаж байгаа байгууллагуудын жишгтэй нийцүүлээд ийм урт хугацааны үнийн төсөөллүүдийг авсан. Тэгэхээр мэдээж энэ төслийн санхүүгийн модельийг бол яг л нэг хувийн хвшил хөрөнгө оруулалт хийх гэж байгаа бол ямар загвараар явдсан бэ гэдэгтээ ижилхэн ийм төвшөнд бол хийсэн.